Realme автомат тоглоомын төвийн их дэлгүүрийн салбарын нээлтэнд очсон. Их дэлгүүрийн таван давхарт албан ёсоор нээгдсэн тул та бүхэн маань өргөнөөр ирж үйлчлүүлээрэй. Ингээд гоё cupcake, ийм гоё торт ирсэн байна. Вау, энэ зоосыг харлаа. Хүүхдийн шампансаа буудуулаад хүрэлцэн ирсэн хүмүүстэй хамт cupcake тортнуудаа хувааж идсэн. Тэгээ давхрынхан хүмүүстэй бас торт, cupcake ээ хуваалцаад, шинээр ирж тоглож байгаа хүмүүстэй бас тортнуудаа бүгдийг зүсч өгөөд, айгүй гоё гоё нэг юм гоё монголчууд нэг юм гоё дотнэдэг та, тэр мэдрэмж бас гоё сэргсэн. Үнэхээр гоё өдөр байсан. Тэгээд хүүхдүүд зөндөө хандлаа тоглоод, ирсэн хүмүүсээсээ асуулт асууж байгаа, зоос бэлэглээд нэг өдөр маш гоё хөгжилтэй өнгөрсөн байгаа. Тэгээд манай хүүхд чихмэл унагаадгаараа унагаагаад, миний унагааж чадахгүйсэн чихмэлнүүдийг хүртэл бас унагаагаад, бүр хандлаа бараг 3 цагийн турш тоглосон баха. За, тэгээд Төвтэй хамгийн ойр их дэлгүүрийн таван давхрын шин салбар дээр та бүхэн минь өргөнөөр ирж үйлчлүүлээрэй. За, тэгээ Catch Me-гийн нээлт маш гоё сонирхолтой болж өндөрлөө. Шин салбарыг хамгийн түрүүнд та